Ер нь бол Япон бол маш халуун байж, тийм ээ. Халуун. Тэгээ модон маань маш сайн хөгжсөн. Модон байр маань гадныхан явж их авдаг. Тийм ер нь бол их ихээр нь авах юм ачаал ойлгосон байна. Вьетнамын модон мод бол гоё сайхан улайгуур мод. Хатуу чулуу шиг л. Тэр нэг зандантай адилхан. Зандан мод. Тийм. Ер нь зандан уу? Ер нь зандан. Зандан гэж одоо тэр модыг чинь хил давааж болдог гэсэн баг, тийм. Хэзээ мэдлээд байгаагүй л. Тэгээ түүхүүр тэтгэвэр нь болохгүй төсөөд байх л та. Мултсан юм одоо авч байгаа юм яах. За ингээд манай Өлзийбаатар баригч маань одоо нийт 300 гаруй бүтээл төрөөсөн байгаа, тийм ээ. За ингээд ер нь цаашид одоо уран бүтээлийн санаа оноо цаашид одоо юу төрөх хүсэл бодолтой байна? Одоо бодож байгаа, нэрэж одоо хичээсэн, одоо томилсон одоо зүйлээ яаж болох вэ? Хүсэл бодол их л байгаа л. Гэхдээ нэг жишээ ярья л да. Би бол нөгөө бас Монголын сайхан хайрын цэцэрлэг хүрээлэн байгуулъя гэж бодож байна. Яагаад өөр модон барилаад чулуун барилан өөртөө хийгээд өөрөө яагаад тэндээ гоё ням гавьяат олон гоё тэр хүрээлэн, цэцэрлэг хүрээлэн мод чулуун баримлуудтай тэгээ сайхан монголчууд нам гаргатай амралтуудаа сайхан өнгөрөөдөг. Тэгээ сайхан ням гарын сайхан од мод шалгаруулдаг дуу мод сайн дуу сайхан шалгаруулдаг юм уу, тэгээд ням гарын сайхан өнгөрөөд хайрын тухай лекц мекц явуулдаг. Тэр хайр тэр өдрийг л сайхан өнгөрөөд түн сайхан хүмүүс очиж амралтаа ажил амралтаа сайхан амардаг хүмүүс. Тийм зорилготой. Ер нь одоо хосуудын тухай. Хайрын тухай, тийм, хайрын цэцэрлэг. За ер нь одоо ойрын одоо саруудад ч гэх юм, ойрын жил энэ өнгөрдөг одоо жилийн хугацаанд одоо манай Улаанбаатар хотын дүүргүүдийн захиргаанууд одоо албад болон бас одоо тогтчуулах ажлаа бас нэлээд юм хийж байх шиг байна, тийм ээ. Тийм. Ер нь ойрд бас нэг усан резорттай хүмүүсийн амралтад одоо зориулсан бас нэг аятайхан тохижилтын ажил бас хийгээд хоорондоо бас нэг уралдааж байгаа юм шиг, тийм. Тийм. Бас нэг аятайхан юмнууд бас хийж харагдаж байгаа юм бас эхний ээлжид, тийм. Тийм, ойрын хугацаанд их сайн олон барьж байгаа шүү. Тийм. Ер нь бол бас сонирхолтой байна бас, тийм. Ер нь бол тэгэхгүй урлаг гэдэг маань өөрөө бас хүмүүсийг хүмүүжүүлдэг, тийм. Хүмүүсийг дэвлэрүүлдэг, хүмүүсийн ухааныг тээлдэг, тийм. Тийм. Тэгэхээр одоо дандаа нэг юм реклам байж байхаар, тийм. Сайхан хүмүүсийн амраасан одоо ялангуяа хайрын холбогдолтой, тийм. Тийм сайхан уян зөөлөн одоо ийм сайхан орчин одоо бий болгох юм бол одоо бүр сайхан байна, тийм. Тийм. Одоо наад зах нь одоо энэ одоо анхны үнсэлттэй одоо уламжлал бол байж болно шүү дээ. Хайр алхаач. Хайр алхаа гэдэг. Энэ хайр алхаач юм уу тийм ер нь. Энэ чинь юу лээ? Анхны шин тийм. Тийм, хайрын алхаа ч юм уу тийм. Тийм, хайрын алхаа. Замдаа хүний явган замдаа гоё тэгээд тийм баг гоё. Энийг одоо ингээд.